За, сайн байцгаана уу? Юу байцгаана? Та хоёрын мэддэг хамгийн алдартай гэсэн, өөрөө ч өвдөж те, хамгийн алдартай thrift shop юу. Тэгээд яг гурлаа нэг нэг газар ингээл цохоол, тэгэл орё. Яг орж үзчихсэн гэх юм бол Соёл Эрдэнэ 25 гэдэг. Би 988 сонгоч идэв. За, би тэгвэл яг хамгийн анх миний мэдчихсэн болохоор тэр Тойрог гээд thrift shop байдаг хгүй юу. Тэгэхээр тийш оръё. За, тэгээ одоо сансарт байгаа юм чи хамгийн ойрхоноор нь 988 орцгоо. Let's go. За, гаднаас бол ингэж харагддаг юм байна. Гэхдээ яг хувцсгүй хэдэн таарчих юм шүү. Энэгээр бол уг нь битүү хувцс байд. Яг хувцс ирээгүй өдөр нь ирчих шиг бодлоо. Оролтнууд юм. Тэр нь бол 15-аас 20 мянган хооронд өмднүүд. Тэгээд тэр зоосон самснууд ер нь 15 гэж байгаа чи ер нь бол амар хямдхан шүү, guys. Ер нь бол ганц кофений л өмнө шүү дээ. Үнийн хувьд бол 10 биз дээ, 10-аас. 10 10. За, орчингийн хувьд. Тий. За, орчингийн хувьд бол жоохон жижигхэн газар. Ер нь бол айгүй жижигхэн газар. Тэгээ яг жижигхэн орон зайг айгүй зөв ашигласан юм шиг санагчлаа л да. Сая яж амар олон хүнтэй байхад нь орчлоо. Тэгээ амар давчаа санагдлаа тий. Тэгээ давчаа санагдлаа. Тэгээ орчингийн хувьд бол би л 5. За, би тэсэн 5 л юм би. Тий. Би орчингийн хувьд бол нэг 3 муур хацаагч юм уу. Тэгээд өнийн хувьд бол угаасаа 10-аас 10 л байлаа. За за, дараагийн газар За, дараагийн. явцгаая. За, хүүхдийн зуу. Тийм ээ, хүүхдийн зууд ирлээ. Тойрог. Аа, онгорхоо шүү дээ. Дотор нь гэрэл мэрэл насалцтай шүү дээ. Гоё нөө. Тий. Орохоос өмнө нэг юм хэлчихье. Би бүүлийдүүлж гинөө яг үнэндээ нэрээ. Гэж аахгүй. Зогсоол бол энэ талдаа бол битүү юм байна уу? Nice. Тий. 8 8. Тий. За, нэг Айсан нөө. Nice. Аа, гоё юм бэ. Энэ яг нэг 2000-ад оны ихэнх үеэр ийм нэг эртний юм хийсэн юмс тавьсан. Тэгээд энэ үлэм үлгэн цаанаасаа яа. Надад гоё айлд ороод За, би ирсэн. ичээд хэллээ. Харин тэг яг тэгж чинь. Йоо, энэ нөө чаны ярьсан гутал гэдэг чинь шүү дээ. Хотлоо ярихаал болчих. Оо, хоо. Миний ямар сонирхолтой вэ? эрэхтэй ийм айц. Шарангийн овгор ийм альцмаар ёо. Энэ ямар сүлтэй нэр те? Энэ mystery box-ны юм бол Орж байгаа. 20 мянга нэ. Үний хувьд энэ өмднүүдийн хувь нь хэдээс хэдийн хооронд байгаа лээ? 40-оос 45 мянга юм уу те? Өөрөөр нь те. Ахаа, цамц дээгүүрх нь ер нь гадуурх хувцснууд 30-аас 35 мянга те. Хей, mystery box ах юм шүү. За. За, яа. Сонгоё. Гоё гоё хоротч. Тэгээ ялсан ах. Тэгээ ялснаа. Чамд бол наач амар зогч тань да. Галзуу галзуу. Мэн өмсч чадсан. Хэр вэ? Долоох юм байна. Жоо хатгаад нэ. Юу хатах юм алгаанд? Юу хатах вэ? Чи өөр өмсөө үзэхгүй. Тэгээ энэ хоёр талаар чи хатгаад байна тийм. За байсан, юу хатах вэ За, малгай? өмсөө үзчих. На малгайг чинь сахалж хатгачих үедээ. Хатгачаас тэ анда. Чи сая би мөрөнгө ялцаад шууд төгөөд үзчихв. Хідэрээ. Нэгээр л үү? Ганц галзуу гарч шүү дээ. Хайж чулуу дав. Хайж чулуу дав. Хайж чулуу дав. Гурван чулуу гаргаад л очичлаа. YouTube Champions юу нөө Кадисхагаа үзээд юу байсан. Чулуу гараад харан чулуу гараад. Сайхан гэрэнч үзээд. За. Энэ нөгөө багтаа мэдэрчээсэн мэдрэмж өдрөө аваад амар гоёлцоохгүй. Тэгэхээр шууд энэ Баса. Grinch Who Loves Christmas, Аха. this one. Size L тий. Тэгээ энд хамгийн гоё нь unisex гэж, аль нь ч Өмсч болно гэсэн. Eric Cantona өдрөө амар цамц скүртэг гэх юм уу? Биш. Manchester Хөр United. мөнгө дуртай нь бол энийг бол андахгүй мэдэх хөө. Андахгүй мэдээлэл байна л да ер нь бол. Энэ нөгөө төгөөд хэрэгтэй юм шин. Үнэмлэхгүй ингээд үнэмлэх аваа явчихлах юм. Яа. Энийг аваа явчихгүй. Тэгээд. Баярлалаа. За, thanks. Баярлалаа. Даунлгийг илчээ. Зогсоол бол яг нэг за 7 заяа. За 8. Ер нь тойроод нэг гоё алхачвал зөндөө газар байна. Тий. Аа гаднах маднах бол амар зүүн байна. Надад бол орчин бол таалагдлаа. Айлд ороод ирсэн юм шиг санагдчих тий. Гоё өнгөрсөн үеийн айлд орсон юм шиг санагдчихна. Тэгээд үнийн хувьд хүртэл амар надад бол дажгүй байна. Яг үнэндээ тэр газраас гэхдээ арай жоохон үнэтэй юм байна. Ер нь нэг 30-аас Тий. 60 хооронд юм. 60 оронд юм байна. Тэгээ зарим нэг яг handmade тэгээ яг хүмүүсийн яг хийсэн цаасан үнэн зоогдоод ирсэн юмнууд нь жоохон үнэтэй байх магадaltaй байт юм байна. Тэгээ ер нь ихэвчлэн 30-аас 60 мянган оронд ер нь бол энэ хүссэн юм авчна. Тэгээд ганцхан хувцас байдгаас гаднаас зөндөө олон тий мерч янз бүрийн юмнууд юу ч юм постэр мостер гаргадаг юм тий. Тэгээ handmade гэдэг нь амар гоё зөндөө байхгүй. байна. Би одоо энэнд бол юу байгаа бол гэж бүр амар бодож байна. Харин тэ сонирхол татчих чинь. Яг өмнө шууд хямд үнэтэй газар орцсон болохоор энийг бол нэг 8 л тий. 8.5 тэр багцаал юм байна. Би бол нэг 7 молоо хавцаа өгье гэж бодож байна. Тэгээд орчин. Орчин бол надад амар гоё гоё санагдлаа. Тэгээд Үйлчилгээ нь бол амар амар best амар тий. best байлаа тий. Үнэхээр юм best байлаа. Юмаа ингээд амар гоё хурж ирээд гоё ингээд тайлбарлаж өгөөд яг нэг ажлаа амар гоё чин сэтгэлээсээ хийж байгаа хүмүүс ер нь гоё шүү хаа газарт guys. Орчин болвол надад бол яг л өнгөрсөн цагт аваадсан юм шиг мэдрэмж өгсөн болохоор 10 гэлчээ. За надад бол бүх орчин одоо эргэн тойрных юм нь амар гоё болохоор 9. Яг 9 юм. Орчингийн хувьд бол нэг 8 8.5 хавцаа өглөө. Одоо unboxing хийж Оо үзцгээе. тий. Амбаг. Cringe. Шууд орцгоо. За шууд орцгоо. Шууд орё. Тийм гараад ирв. Оо энийг ра энэ юу юм бэ? Есвараад бүр амар их Merry Christmas cutie. Kitty. За бэлээ. Би барыг нөгөө яолкны тоглоомч болж болохоор юм тий. Тэ үлгэж амар их хурд харагдах юм тэ. Цасны юмуд байна. Чамд бараг л таарчих юм шиг. Таарах юм шүү. Тэгээ завгын ямар хөөрх юм. Тийм ээ. Нөгөө хөөрх юм тэ. Аим гоё юм нөө. Тэ гоё. Оролт байна. Йоо би яг оролт болмоо А нэр санагдсан. содоо. Йоо энэ ёо энэ бүр жижиг оролт шүү. Оролт хүү. Андаа нэг орооч зүгээр. За энийг дараа нь гоё ороо. Энэ бол амар малгай нөө. Нинжа төртөл мэлхийн нинжагийн. Ямар хоёлын ямар амар юм үзег орилж байгаа. Цамцыг харъя. Самцэг харъя, самцэг харъя. Йоо. Хөө энэ бүгд ингээ 20 мянга шүү дээ. Үнэхээр яг mystery box шиг байлаа тий. Үүнд муухай юм бүр нэг ч байсангүй. Энд ч нэг юм байна. Чамайг байдагт чинь баярлдаг шүү. Жүү. Баярлдаг жүү. Баярлаа. За хамгийн сүүлх. За ороор. Уучлаарай хийсэн юм орсон бол. Энэ бол жинхэнэ бас ёлкон дээр гоё л харагдав. Тэгээ зүнхнийх нь нөгөө нэг Ёлкны мод юм уу энэ? Тийм шүү. Энэ зүнх мөнх Оо тийм ээ тий. Нэхмэл дээр хийсэн ёлк. За за би шууд түлхүүрний осор болгоч. Nice. За миний түлхүүр улам л Баяжаад байна да. байжаад байна да. Окей, окей. За тэгээд дараагийнхаа газар руу явцгаая хэдүүлээ. Тэгээд дараагийн газар бол соёл эрдэнэ тийм ээ. Дараагийн газар соёл эрдэнэ. Let's go. Drop. Drop. За ladies first. Нэг юм анзаарах юм. Йоо ингэж бууж мод юм. Шүү. Явж байгаа хөгжим. Тэгээд бас ер нь ингээд орчинд нь олж ирэх юм шинэ насны дэлгүүр шиг гоё болсон. Амар юу энэ орчин арай амар уу. Энд чээс бол авах юм зөндөөтэй гой гой өмтнүүдтэй. Ryan Little. Мань хадаас нь тэр гიშгчтэй дүнсээ. Йоо, нэрээ хадаас руу гიშгцэн байдаг шүү. За за за. Орчингийн хувьд бол бүгд 10 байлгүй дээ ер нь. Тийм тийм бүгд 10 уу. Орчин бол 10 шүү. Тийм 10 шүү дээ. Бас би толцсон. Би угаасаа 10 л газар ирдэг шүү. За зогсоол бол яг хаанч тавиад алхаж болох юм шиг санагдлаа. Тий. Зогсоол бол дажгүй. Тийм. Зогсоол дээр бол нэг би нэг 7 оноо өгөхөр байна. За би нэг за 7 л юм да. Би 8. За зогсож байна. орчин бол 10 гэсэн байгаа. 10. Үнийн хувьд 10. бол за бусдын хувьд бол нэлээд үнэтэй юм тийм. Нилийн үнэтэй тийм. Ер нь бүх төрлийн үнэтэй юм байгаа. Estimate. Зүгээр амар олон төрлийн сонголтын хувцснууд байдаг болохоор ер нь бол 100000-аас ахуулаад 150,000 хүртэл ер нь үнийн дүн хэлбэлцэж байгаа байхгүй. Тийм. Ерөнхийдөө. Тэгээ дундаж үн нь ер нь бол 50-аас 60к. Одоо яг гадаа цас орж байна. Тий. Энэ удаагийн бичлэг энэ үрээ дуусж байна. Дуусж байна. Дараагийнх тэр нь гурал баг кофе шоп орох хаа тий. Кофе шоп үнэлэх баха. Юуны учир бидэд одоо Монголын номер 1 бариста тий. Тэгээд ер нь бол кофе нөлөө удаг ер нь мэддэг хүмүүс байгаад байгаа учраас дараагийн ээлжинд кофе яг чанартай гоё кофе хаана амтагдах вэ? Yeah. Bye. Ryan Little.